Сайн байцгаана уу? Номозас Call Crime давтамжаар өнөөдрийнхээ хэрэгээр Оросын албаны усад гарсан энэхүү аимшигт хэрэг нь олон хүнийг зочиож хэрэгт нь өөрийн төрсөн ихийг хөнөөгөөд улмаар хоол хийн зочдод байсан гэх итгэмээргүй хэргийн талаар өнөөдөр та бүхэндээ бэлтлээ. Ингээд бүгдээрээ шууд хэрэгтээ орцгоё. Сүхбаатал тосгоны Суворовын гудамжинд байрлах энэхүү 5 давхар байранд гаднаасаа харахад бусад бүх байртай яг адилхан. Энд хүмүүс өдөр бүр ажилдаа явж хүүхдүүд гадаа тоглож харин ахмад наснууд сандал дээрээ сууж хууч хөртөг энгийн л нэгэн газар. Гэхдээ энэхүү байрны 1-р орсны 1 давхрын 6 хотод 2009 онд болсон үйл явдал өнөөдрийг хүртэл хүмүүсийн сэтгэлд айдас хэвээр байна. Тэр үед энэхүү байранд 55 настай Любовь Михайловна болон түүний баг хүү Сергей Гавриловнаар амьдарч байв. Любовь Михайловна 1953 оны 12 сарын 5-нд төрсэн бөгөөд тэр амьдралынхаа ихэнх хугацааг хөдөлмөрлөж гэр бүлээ авч явж хүүхдүүдээ өсгсөн жирийн нэгэн эмэгтэй. Түүнд 2 хүүхэд байсан бөгөөд том охиныг нь Татьяна, харин баг хүүг нь Сергей. Мэдээж их хүн бүрийн адил Любовь хүүгээ зөв хүн болж амьдралаа авч явна гэж итгэсэн байх. Харин Сергейгийн амьдрал тэр үед огт өөр замаар иргсэн. Сергей 27 нас хүрэх үедээ аль хэдийн 4 удаа ял идлээд гарсан хүн байсан бөгөөд түүний өмнөх гэмт хэрэгүүд ихэвчлэн хулгай, хурамч мөнгө ашигтай холбоотой байжээ. Нэг удаа тэр эмэгтэй хүн рүү халдаж үнэт идэл болон төрөвчгийн дээрэмцэн хэрэгээр шоронд ороод гарсан байна. Гэвч тэр амьдралаа өөрчлөхийн оронд дахин гэмт хэрэг үйлцээр байжээ. Дахиад л хулгай, шорон. 2009 оны 1-р сар Сергей ээлж яллаа идлээс суллагдсан бөгөөд тэр ээжийнхэн гэрт мэдээж буцаж ирсэн. Гэвч тэрээр ажил хийхийг огтоосох хүссэнгүй. Түүний амьдралын бүх зардлыг ээж нь даажила. Любовь Михайловна хүүгээ өсөхгүй хичээдэг байсан ч түүний боломж үнэхээр хязгаарлагдмал байв. Тэр үед самараа можиж жирийн хүний төр хэдхэн мянгаар өгөл байсан бөгөөд энэ мөнгөөр яг хоол хүнс мөн байрны хаалбарыг арай гэж ядан төлнө. Харин Сергейд талах хоол биш, харин арх тамхи хэрэгтэй байлаа. Тэрээр автомат тоглоом тоглоход түнд мөнгө хэрэгтэй байлаа. Хөршүүдийнх нь ярьснаар тэр ээжээсээ байнга мөнгө нэгдэг байсан бөгөөд эхэндээ Любовь бүгдэг байжээ. Гэвч нэг өдөр тэр өхөө болсон. Магадгүй тэр өдөр бүх зүйл өөрчлөгдсөн юм. 2009 оны 1-р сарын 11. Любовь Михайловна тэтгэврээ авсан өдөр. Удалгүй ээж хүү хоёрын хооронд мөнгөний асуудлаас болж багахан маргаан өссөн. Энэхүү маргаан хэдхэн минутын дараа аимшигт гэмт хэрэг болохыг хинч тааварлаагүй байна. Сергей тоосоо авч ээжийнхэн толгой руу нэлээд олон удаа хүчтэй зогсон бөгөөд тэрээр цахилгааны утсаар ээжийнхээ хүзөөг боомлж алжээ. Шүүх эмнэлгийн дүгнэлтээр Любовь Гавриловагийн үхлийн шалтгаан нь боомлолт байсан гэдэг. Гэвч хамгийн аимшигтай нь үүгээр дууссангүй. Сергей ээжийнхээ цогцыг тагтан дээр гаргаж, дээр нь хідэн муу хуучин хувцас давуугаар бүтээсэн бөгөөд 1-р сарын хүйтэн өдөр байсан учраас хөршүүд нь юу ч анзаарсангүй. Хинч хашгирах дуу сонссонгүй. Хинч юу ч болсныг мэдсэнгүй. Харин Сергей ээжийнхээ тэтгэврийн мөнгийг авч өөрийнхөө амьдралыг өргөжлүүлсэн. Тэр мөнгөөрөө арх, тамхи, хоол хүнс 6 цэнгэл дүүрч дуусгажээ. Гэвч түүний мөнгө хизээ нэгэн цагт дуусна. Харин яг энэ үед Сергей хамгийн аимшигтай шийдвэрийг гаргасан. Мөрдөн шалгах ажиллагааны мэдээснээр Сергей ээжийнхээ цогсноос гол төлөв хөл хэсгээс нь мах авч хоол хийхдээ ашигласан бөгөөд мөн түүгээрээ зочдыг ч гэсэн дайлсан байна. Шалгагчдын тогтоосноор тэрээр хүний махыг оролцуулан шөлтэй хоол, төмөс, гомонтой хоол хийж идсэн бөгөөд энэхүү тохиолдолд нь бүтэн сарын турш үргэлжилсэн байна. Гэтэ хамгийн зочирдом зүйл нь түүний дараа хэлсэн үг нь байлаа. Тэрээр мэдүүлгийн үеэр Сергей мах нь надад үнэхээр таалагдаагүй, хитрхи өөхтэй байсан гэж хэлсэн. Энэ бүхнийг хамгийн түрүүнд сэжилсэн хүн бол Любовь Михайловнагийн том охин Татьяна байлаа. Татьяна гэрээсээ тусдаа амьдардаг байсан бөгөөд Тольятти хотод нүүжчиод зөөгчөр ажилладаг байжээ. Ээж нь сургаггүй болсны дараа тэрээр дүү Сергей рүүгээ уцсан байна. Бэнэ. Ээж хаана байгаа юм бэ? Би өрөөсөө холбоо орж чадахгүй. Ээж имлэгт байгаа. Яаль имлэг юм бэ? Бичгүй бисээ санахгүй. Татьяна энэ хариултад итгэсэнгүй. Тэр хотын имлэгүүд мор өдрөө залгаж эхэлсэн байна. Гэвч ээжийнхээ талаар тэрээр ямар ч мэдээллийг олж чадсангүй. Ингээд тэр цагтаад хүн сургаггүй болсон талаар өрөөдөл гаргажээ. Удалгүй Гавриловын байранд хэсгийн цагдаа нар ирсэн байна. Гэхдээ тэр хүн сургаггүй болсон тухай өргөдлийн дагуу ирээгүй бөгөөд харин өмнө нь олон удаа гэмт хэрэг үлдэж исэн Сергейг
дахин нэгэн хулгайн хэрэг сэжиглэж шалгахаар ирсэн байв. Цагдаа байрыг шалгаж эхэллээ. Тэр энгийн мэд харагдах орон сууцны дотор ямар аимшигтэй зүйл нуудаж байсныг тэр мэдээгүй. Тэгээ тэр тагт руу шагаатал тэнд хуучин эд зүйлс хувцсны овоолгын дор эмэгтэй хүний цогц байхыг харлаа. Энэ бол 39 хоногийн турш нуугдсан Любов Гавриловын цогц байсан юм. Сергей Гавриловт Оросын албаны улсын эрүүгийн хуулийн 2 зүйлэнгээр хэрэг үүсгэсэн байна. Үүнд 105 дугаар зүйл хүнийг санаатаар хөнөөсөн. 244 дугаар зүйл нас барсан хүний цогцыг гутаанд оромжилсан. Ер нь бол хуулийн дагуу хүн идэх үйлдэл тусдаа зүйл анги байдаггүй бөгөөд ийм төрлийн үйлдэлийг ихэвчлэн цогцыг гутаанд оромжилсан гэж зөвлөжилдэг байна. Мөрдөгчд хэргийн газраас ээжигээ хөнөөсөн тоосго, цахилгааны утас, ашигласан хутгууд зэрэг эд зүйлсийг нь хураан авсан. Мөн олон төрлийн шүүх эмнэлгийн шинжилгээ ч гэсэн хийсэн байна. Шинжлэлийн дүгнэлтээр Сергей Гаврилов сэтгцийн хувьд хэрэг хариуцах чадвартай гэж тогтоогдсон бөгөөд мөрдөн байцаагчид тэр хүн эзэн шалтгаанаа ингэж тайлбарласан. Би юм идэх хэрэгтэй байсан юм аа. Харин надад тэр үед ямар ч мөнгө байгаагүй гэж тайлбар хэлсэн. 2009 оны 10 дугаар сарын 5-нд хэрэг прокурор баталгаажиж Самара мужийн Сергеевскийн дүүргийн холбооны шүүхэд шилжжээ. Шүүхийн үеэр Сергей 50 байсан гэж оролцогчид ярьдаг. Тэр асуултад хариулж мэдүүлэг өгөхөөс огтосоо татгалзаагүй. Мөн гин буруугаа хүлээн зөвшөөрч хийсэн зүйлдээ харамсаж байна гэж хэлсэн. 2009 оны 11-р сарын 9-нд шүүх эцсийн шийдвэрээ гаргасан. Сергей Гавриловт 14 жил 3 сарын 20 ял оноож чанга дэлгэнтэй 20 ангид илгээжээ. Гэхдээ 14 жилийн дараа Сергей Гаврилов яг одоо хаана байгаа вэ? Тэр яла Самара мужийн Спиридоновка тосгондох ИК 1320 ангид эдэлсэн байна. Шоронд байх хугацаанд тэр сургууль төгсөж бүрэн дунд боловсролын гэрчлэгээ авч мэрэгчлээ болсон. Тэрээр өрлөгчөн мэрэгжил сурч аттестат хүртэл авсан. Гаднаас нь харахад хорих байгууллагад байх хугацаанд тэр амьдралаа өөрчлөх боломжтой мэт санагдаж байсан ч удалгүй өөр асуудал дахин гарсан байна. 2018 онд 37 настай байхдаа Сергей Гаврилов хугацаанаасаа өмнө суллагдах хүсэлт гаргажээ. Гэвч 20 ангийн удирдлага болон прокурор түүний хүсэлтийг дэмжээгүй. Учир нь 20 хугацаанд тэрээр дэглэм зөрчиж сахилгын асуудлыг хэд хэдэн удаа гаргаж исэн гэж үзсэн. Ингээд шүүх түүнийг хугацаанаас өмнө суллахаас татгалцсан байна. Харин Сергейг тосгонд нь харсан хүмүүс нэлээд хэд байсан байна. Зарим оршин суугчдын хэлснээр тэр хэсэг хугацаанд амьдрах газаргүй олж гараж, сарвчны орчим хоногддог байсан. Дараа нь тэр барилгын материалын дэлгүүрт ажилд орсон гэх мэдээлэл гарсан бөгөөд гэвч удалгүй дахин сурахгүй болсон. Одоо түүний яг хаана амьдарч юу хийж байгаа нь одоо хүртэл тодорхойгүй. Суходолын оршин суугчдын хувьд энэ хэрэг өнгөрсөнд үлдсэн энгийнийхэн түүх биш байлаа. Учир нь тэдний дунд одоо ч гэсэн нэг асуулт хэвээр үлдсэн. Хүний амийг хөнөөж махыг нийцсэн ийм аимшигт хэрэг үйлцсэн хүн нийгэмд буцаж ирэхэд хангалттай хугацааг 14 жил байсан уу? Нэгэн цагт ээжээсээ архины мөнгө нэгдэг байсан 27 настай залуу. Өнөөдөр хаана нэгтээ жирийн хүмүүсийн дунд амьдарч байж болох юм. Харин Суходолын хүмүүсийн хувьд Сергей Гавриловын нэр одоо ч 2009 оны тэр аимшигт өвөлтөй салшгүй холбоотой хэвээрээ байгаа. Энэ бол энгийн нэгэн 5 давхар байрны 6 тодод эхэлсэн олон жилийн дараач мартагдаагүй аимшигт хэргийн түүх мөнөөс мөн байлаа. Ингээд бүгдээрээ дараагийнхаа хэрэгээр уулзцгаая. Түр баяртай.